빌딩빌딩 대지 사긴 사업도도만 그렇승 세츠 메리그딘 이슈드본 사사나몬도 비치기 대구이 힐정 그렇승 요로도옷 생크를 핫다그 사간 손이 여스톨타에 사루두칸 오잉 이로승 빌딩빌딩 산사하니 디모젤 아슈딘 빌딩빌딩 бабуудыг амдуугүй шинжсэн ардын хаан ёсыг гүндүүгүй сагсан ёрол бакталмид өв тэгч болно гэдэг бол асар том хариуцлага үүрэг гэж боддог. Аа тэгээд энийг одоо өвлүүлж тээж авна. Одоо хэн нэгэн заавал одоо өөрийн багш юм биш те. Өөр одоо өөрт боломжтой юм одоо ёрол бакталуудыг бол одоо тэйж өвлж авахыг одоо өсөж мөрөөдөж явдаг. А би Дундгуй аймгийн Эрдэнэ Дэлгэрхангай сумын одоо нутгийн Бархсан Эрдэнэ Атархаас их юм сурдаг. А мөн дээрээс нь Өмнөгуй аймгийн энэ Сугрын Мөнх Чаргал ах байна. Баян Хонгор аймгийн Галууд сумын энэ Амар Хоёр ах маань байна. Тэгээд одоо агуу ерүүлч Магтаалч өвдөөгч Цэрэн Дорж хасаа ингээ суралцж байна. Мөн дээрээс нь одоо бидний үеийн одоо тоглож байгаа тэгээд одоо өөрт онцгой санагдсан бүтээлүүдээ одоогийн хамтлагууд тий тэгээд одоогийн энэ орчин цагийн ерөөлч магтаалч залуус газ их юм суралцдаг. Хов хүм болгоны өв тээгчд болгоны тээжва өв соёл өөр өөр одоо татлаг тийм ээ бие биелгээ ерөөл магтаал гэдэг. Авай магтаачлаа дундаа ярихад бол би Жанцэн Чой гэж тэр хүн бол маш хурдтай маш уянгалаг тийм ээ маш одоо нэг цэцэн бэлгээр одоо магтдаг. Одоо жишээлх юм бол нэг магтаал нэг ийм магтаал байл та өөрийнх нь тийм одоо аялгуун төрлөн шүү магтаал юм. А бид нар л одоо орчин цагт бол хөөмөтэй ослуулаад яваад байна. Тухайн үеийн магтаал бол чангын эрдний толгой тайрхан цагаан хүүрийн хан аяг шигийг нь аялгуулан магтдаа гэж одоо жишээлбэл ийм. Тэгээ энэ Жанцэн Чойгоо энэ хэлбэрээр бол би магтаа одоо хэлхийх дуртай. Тэгээ гол нь магтаалыг бол нөгөө аялгуулан хэлэхтэй үг нь маш тод хүнд шууд одоо очиж явах хэрэгтэй тий. Тийм тэр утгаар нь одоо би ойлгодог. Тэгээ манай ерөөлч ах нар маань ч гэсэн тэгж зөвлөдөг тий. Миний өөрийн одоо алтан уу гэдэг бүтээл байгаа. А говь нутгийн одоо өглөө нар мантаас үдшийн нар шингэх хүртэл одоо өөрийн мөн одоо ундаг, эдэлдэг тэмээ уудаг, ус нутг нутгалдаг нутг энэ бүгд одоо орсон. А энийг бол Өмнөгуй аймгийн одоо Манлуу нутгад ханы хэц гэж байдаг. Ханы хэцийн хөрөнгөд одоо шигшмэл тэмээний одоо саартны үлгийн нутаг, говь нутгийн одоо заан гихтэх энэ тэмээний зургийн магтаал юм да тий. Тэгээ говь нутгаа магтанд бас юм магтаал байгаа маа. Shake.
그릇 매그레 대신에 전여호는 여호는 대신에 전주나 반반나다로 부시고 내끈 대신에 말고는 기대 말호당한 전주나 Судамжлан ирсэн бэлэг бэлгийн дээж ёроол магтаалыг хойч үйдээ өвлүүлэн түгээн дэлгэрүүлэж Монголын үндэсний олон нийтийн телевиз хэл зохиолын хүрээлэн соёлын өвийн үндэсний төв